Гэр олон бусад мэдээ мэдээлэл дэлгэрэнгүйг одоо хүргэе. Монгол Улсын хурлаас 2020 оны 1-р сард иргэний тэтгэвэр барьцаалсан зээлийн төлбөрийг төрөөс нэг удаа төлөх тухай хуулийг баталж ахмадуудын тэтгэврийн зээлийг тэгэлсэн байдаг. Харин тэтгэврийн зээлгүй байсан ахмадуудад олгох 216 тэрбум төгрөг бэлэн болж удахгүй олгох гэж байна. 6 сая хүртэлх тэтгэврийн зээлтэй ахмадуудын зээлийг бүрмөсөн тэглэх зээлгүй байсан ахмадуудад 1 сая төгрөгийн ваучер олгож 2021 оны 5-р сарын 21-ээс мөнгөжүүлэх 1 саяас доош төгрөгийн зээлтэй байсан хүмүүст зөрүү холхоор тусгасан юм. Улсын хурлын дарга Зандан Шатар өнөөдөр Хөдөлмөр нийгмийн хамгаалалт сайд Ариун Зуя, Монгол банкны ерөнхийлөгч Лавг Сүрэн, Эрдэнэс Монгол компани гүйцэтгэх захирал Хаян Хэрва, за тус компани охин компани болох Эрдэнэс Силвер Ресурс компани гүйцэтгэх захирал Мөнх Баяр нартаа уулзаж зээлгүй буюу 1 саяас доош төгрөгийн зээлтэй байсан ахмадуудад ваучер олгох түүнийг мөнгөжүүлэх ажлын явцтай танилцлаа. Эрдэнэс Монгол, Эрдэнэс Силвер Ресурс компаниуд салхитын мөнгө алтны ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулсан орлогоос төрд ногдох өгөөжийг барьцаалан үнцаас гаргах замаар иргэний тэтгэвэр барьцаалсан зээлийг төлөх хуулиар хүлээсэн өргөн амжилттай биелүүлж дээрх харах хэмжээнд чаардагдах 216 тэрбум төгрөгийг хуримтлуулж бэлэн болгочээ. За энэ үйл ажиллагааны төлбөр тооцооны асуудалд ямар нэгэн саад бэрхшээл байхгүй гэдгийг Монгол банкны ерөнхийлөгч Лавгсүр мэдээллээ. Тэтгэврийн зээлгүй ахмадуудад 1 сая төгрөгийн ваучер өчтөний мөнгөжүүлнэ, үн цаас өгч мөнгөжүүлэхээр заасан. За дөрөвдүгээр зүйлд нь бол 1 сая төгрөг хүртэлх зээлтэй байсан ахмадуудын төр зөрүү гэсэн үг нь өөрөөр бол 500 сая төгрөний зээлтэй ахмад 500 мянгаыг авна гэсэн үг. 600 сая төгрөгийн зээлээ төлүүлсэн ахмад бол 400 мянгаыг авна гэсэн үг. Гэхдээ энэ бол бүгд 2019 оны 12-р сарын 31-ний байдлаар зээлтэй байсан ахмадуудын зээлийг төлсөн. Салхитын мөнгө алтны ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулсан орлогыг барьцаалан гарах үн цааснаас 1 сая төгрөгийн тэнцвэр хэмжээний үн цаасыг эзэмшүүлэхээр ингэж заасан байна. За ингээд Эрдэнэ Силвер, Эрдэнэ Сэмжэл компаниуд баяр хүргэе, талархал илэрхийлье. Энэ хугацаанд 220 тэрбум төгрөгийн орлого олж байршуулсан байна. Өмнөөс 216 тэрбум төгрөгийг нь 238 мянган ахмадуудад тэтгэврийн зээлгүй байсан ахмадуудад 1 сая төгрөгийн мөнгөг олох мөнгөг хоримтлуулж чадсан явдал. Ингэж үр өшөлтөд ажилласан явдал талархал илэрхийлж байна. Тэтгэврийн зээлгүй байсан 194.1 мянган ахмад байгаа. Мөн 1 саяас доош төгрөгийн зээлтэй ахмадууд 43.9 мянган иргэн бий. Нийтдээ энэ арга хэмжээнд 238 мянган ахмад тамрагдана. Тэтгэврийн зээлгүй байсан ахмадууд юу? 1 сая төгрөгийн хүртэлх зээлтэй ахмадуудын тэтгэврийг тэглэх үйл ажиллагааны хуулийн дүгээр зааж өгсөн 5 сарын 21-ний дотор ваучерыг мөнгөжүүлэх ёстой гэж. За энэ үүрэг бол Эрдэнэс Монгол компани юу? Эрдэнэс Силвер компанийн уран дээр энэ одоо үүрэг бол оногдсон. За ингээд энэ үүргээ бол Эрдэнэс Силвер компани хамт олон болвол амжилттай сайн биелүүлж чадсан гэдгийг сургам дэмжиж хэлмээр байна. Эрдэнэс Силвер ресурс компанийн хувьд бол тэтгэврийн зээлийг тэглэх болон тэтгэврийн зээлгүй ахмадуудад 1 сая төгрөг олгох ажлын хүрээнд одоо 2020 оны 1 сараас эхлээд өдөг хүртэл одоо Монгол инженер болон ажилчдынхаа хүчээр өдөө болтол ажиллаж 220 тэрбумыг төгрөг цуглуулж одоо тэтгэврийн зээлгүй байсан ахмадуудад одоо тарах энэ ажлыг одоо мөнгө санхүүгийн хувьд бүрэн одоо цуглуулад одоо бэлэн боллоо. Тэгээ үүнийга нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яам болон улсын хурлын дарга дээр нь энэ Монгол банкнда мэдээллийн өгч одоо ирэх 7 хоногоос хэрэгжүүлэлт эхлэх юм байна. За 5 сарын 21-ээс хойш энэ бол одоо мөнгөжүүлнэ гэсэн хуультай байгаа. Маш олон одоо ахмадууд тухайн үеийн одоо зээлтэй байсан, зээлгүй байсан ахмадууд улсын их хурлд болоод гишүүдэд санал өгч байгаатай холбогдуулан цар тахлын үед үнэхээр хүнд нөхцөл байдалтай байна. Энэ олгож байгаа мөнгөө наашлуулж одоо болох уу гэсэн хүсэлтүүдийг ирүүлсэн. Өнөөдөр улсын их хурлын даргаас одоо энэ үйл ажиллагаагаа хурдан шуурхай эхлүүлэх талаар чиглэл авлаа. Ирэх 7 хоногудад бид нийгмийн даатгалын ерөнхий газар болоод манай одоо нийгмийн даатгалын ерөнхий газрын салбар бүрээрээ дамжуулан тухайн үед зээлгүй байсан одоо 194.1 мянган ахмад, за 1 сая төгрөгөөс доош зээлтэй байсан 43.9 мянган ахмадуудад үнэт цаасыг нь одоо олгох ажлуудыг хийж эхлүүлнэ. Ийхүү иргэний тэтгэвэр харьцаалсан зээлийг нэг удаа нөхөн төлөх тухай хууль бүрэн хэрэгжих боломж бүрдлээ. Үүнээс 6 сая хүртэл төгрөгийн зээлтэй байсан 228.5 мянган иргэний
695 тэрбум төгрөгийн зээлийг тэгэлсэн бол одоо 238 мянган иргэнд 216 тэрбум төгрөг олгохтоор болж байна. Нийтдээ ахмадуудын тэтгэврийн зээлийг тэглэх арга хэмжээнд 466.5 мянган ахмад хамрагдаж 911 тэрбум төгрөг зарцуулагдж байна.